За, hi. Hi vlog. Hi гараа. Hi. Аймар удаан хугацааны дараа уулзсан тий. Монгол байхдаа нэг бичлэг оруулаад, тэрнээс хойш нэг ч бичлэг оруулаагүй. Тэгээ бид хоёр одоо Ордост гэртээ шинэлэх гээд ирсэн байна. Тэгээд өмнө нэг 2 жилийн өмнө нэг 100 оноор хэр их юм авах вэ гэдэг бичлэг хийсэн штэ. Одоо part 2 нь явнаа. Надад яг одоо ингээд 100 ён байна. Одоо энэ 100 оноор энд дахиад ер нь хэр их юм авч болохоор байна. Үнэ нас хэр өссөн байна гэдгийг бүгдээрээ хамт дэлгүүр явж үзье. Бас энэ мөнгийг үрье. Тэ. Тэр хүчингийн давхар хэрэг. Энэ аймар нар тусаад. Хаана? Нар гинэ. Аймар гэрэлтэй байна. Энд манай энд өнөөдөр аймар манантай юм. Үүлтэй юм уу, манан ч юм уу. Тэгээд утаагүй газар ирсэн, уушиг маань цэвэрлэгдээд гоё байгаа. Монголд нэг сар бүр ханиаданд бүр ингээд үхүүлээд тарианд ороод аймар хэцүү байсан, энд ирээд харин зүгээр болсон. Хамар мамар битүүргээж байсан, аймар гоё. Тэгээд азаа ханиаднаас авчирсан надаа. Ханиадын би хөвчөнд авчираагүй. Би Монголд идэхчээд зөв зөвөр алаад ирсэн байгаа. Тэгээд 2 жилийн өмнөх тэр влог дээр манай гэрээ ойролцоо байдаг ямар нэртэй дэлгүүр билээ? Супермаркет чинь. Зонсон. Аа, тийм дэлгүүр л орсон. А тэр дэлгүүрийг бол бидэнд би хэлж чадахгүй л байна л та. Тэгээд одоо болохоор энэ урд талын зам дээр байдаг дэлгүүр л орно. Манайд яг ер нь манай хошуунд хоёр тийм том супермаркет байдаг байхгүй юу? Тэгээ одоо болохоор өөр дэлгүүр рүү нь ороод тэгээд 100 оныг өө ямар муухай доош харуулаад очив. 100 оныг бүгдээрээ хамтдаа үрцгээе. Юм авцгаа яг 100 ондоо л тааруулж юм аавна. За баяа, тэгээ байж байгаад уулзъя. Энэ удаагийн бичлэгэн дээр Хөвчин надад камер баригч болж тусалж өгнө. Би ерөнхийдөө юм ярина. Хөвчин камеранд бараг өртөхгүй. Манай туслах камер бариач. Би камер эдитлэгч. Аа, юм ярьдаг нь гэхгүй. Гэр ахуйн бараа хэсгээс бол ерөнхийдөө юм авахгүй. Гэхдээ нэг нүүрний маск авсан. Нүүрний маск. Энэ ингээ нийтдээ байсан бол аймар гоё болох байхгүй юу? Яаж би би Монгол Юу ч яриад байгаа. Миний яриа сонсдохгүй байна уу? Чанга яриад байгаа юу одоо? Нүүрний маск. Яа нүр хүнсээ авна гэсэн юм. Авна л та, би гэхдээ нүүрэндээ гоё маск авмаар штэ. Маск тавьж хөөрхөн гоё ёстой болохоор шүү. Чи надаа юу авах вэ? Хоёулаа тэгээд маск авах юм. Хоёулаа. Би маск тавьдаггүй шүү дээ. Одоо тавихгүй юу? Энэ. Би маск арай үнэтэй юм. Хамаагүй энгийн энэ нүүрний маск аваа явчих юм байна. 79 тариа 100 он 79 юм тийм дүүрчих юм. Харин тий, тэгэхээр маск авахаа боллоо. А энэ бол тийм маск. 29% тариа. Гэтэ би дараа нь маска 13 их үүссэн. Маска ер нь дараа нь хүчингээр авах байсан дээр юм байна. Боллоо. Хүнсээ Тэр 100 он чинийх юм уу? Энэ ойртуулаад. Энэ нөгөө нэг бидний багадаа аймар хийддэг хоолтой болж иддэг байсан байгаа нэг тэнцээс жоохон авчих. Би одоо савх барьж чаддаггүй шүү дээ. Яаж вэ? Энэ шингэдэхгүй. Яг идсэн тэр чигээр гараад ирэх. Тэгээд see you tomorrow гэсэн нэртэй. Өө бид нар нөгөө Монголд нөгөө цувь жоохон байхдаа аймар хольж иддэг байсан шүү. Юу энийг үү? Тий. Ер нь аймар монголчууд аймар сайн идэн дөө. Энэ иддэг үсттэй. Яг ийм гоё том өгөл юм. За, жоохон авнаа. Энийг нь таглаж одоо. Тэгээд энэ нөгөө энэ юу вэ? Дун. Soon. Аа. Монголчууд дун гэж нэрлэдэг юм уу? Сурснараа. Энэ ингээ хэд гэж байна? Хараа, тэр үнэнийг харуулаад өгөөч. 8.9 гэх юм энэ дээр. Грамын 500 грамын 12 8 12.8. Мөн үү? Мөн даа. За. Энэ хоёрыг л авъя. Кимчи аваа. Кимчи авах. Нэг гам. Оо, гам. 多少装？Тэгээд энэ чинь ингээ камера тогтоох юм байна ши энэ гэр дээр. Тэгвэл чинь авах болох байсан. Тэгвэл яг чамаа ингэ тааруулаа явж шít. Энэ одоо энэ байна. Ингээ Энэ утсан мах байна. Аа, энэ гэхдээ гоё санагдав. Маажан ингэж хийдэг. Тэгээд одоо ингэ маажан. Өндөг ав. Өндөг, өндөг. Энд ингээд өндөгнүүд нь ингээд үнэ нь ингээд аягүй өөр. Одоо жишээ нь энэ гэхэд 18 яана. 27.5. Тийм. Өндөгнүүднийх нь нь арай өөр өөр. Гэхдээ энийг энэ болохоор 11.8. Аха. Хямдарсан баг шиг байна. Тэгээ энэ чинь 15 шаттай өндөг. Аа, өргөс хэмээх авсан байсан. Энийг таны ёо энэ тоо. Энэ юу хэдийн? Цоо байцаа 3.6. Гурвуулаа нийлээд үү? Гурвуулаа нийлээд. Тэгээд чи яг тооцож байгаа 100 он хөтөлчөөд яах юм? 100 хөтөлчөөд чамаа энэ ч ажиллагчаал авна да. Бараг хэтрэхгүй. Тэгээ мөөг авъя. Энийг авъя да. Энэ нэг юм бол. Энэ гурван үг юм уу? За, энэс нэг авчих. Ээж болохоор өргөс тэмэг авсан байсан болохоор өргөс тэмэг авахгүй. Байгаа уу? Ёстой мэдэхгүй юм байна энэ ногоог. За. Нэг юм сонгон. Он яны орно 2 5. Энэ сонгон нэрийг хэдэн ширхэг авчих? 500 г гэхдээ. Нөрөө 200 тэл байна. Нөө нийт орог 500. Энэ аймар сонин. Манай гэрт ийм сонгон ганцхан би л иддэг. Намайг харуулахгүй тэгээд. Би жоохон муу камер бариач юм шүү. Камер харагдахгүй байна надад. Доороос. Би ингэ дээрээс авах юм бол чи нэг юм. Ганцаараа миний иддэг сонгоо. За, энээс авъя. Энэ байцаа яах юм бэ? Энийг бас грамм хэрэгтэй байна тий. За, би нэг грамм. Бас ийм байцаа 1000 төгрөг юм байна. Хэд гэж байгаа юм? 1000. Мянга. Хоёр ян хоёртой. Авокадо байхгүй тий. Авокадо байхгүй. Энэ нөгөө нэг юм шүү. Оо, энэ бүлэг. Хоёр дээр нэмэх нь хоёр нь 15 юм. Нэг дээр нэмэх. Нэг дээр нэмэх нэг тийм. Нэг блүбери авчих. Энэ нөгөө нэг миний идэх дуртай өмхий жимс байна. 52 ён гинэ. Гэхдээ авахгүй, мөнгөндөө тааруулж байгаа гэж. Энд ингээд аймар сонин үдэн ерөөсөө олддоггүй шүү дээ. Аюу сонин те. Үдэнгүй газар. Байхгүй байгаа мó чи олохгүй байгаа мó? Байхгүй л байгаа даа. 18 явж. Хэд вэ? 29 30 яв. А нэг надад орно. Дуусч шүү. Арай дуусаагүй. За зэ гэртээ агаад бичээнэ идэж үү. Гэртээ байгаа бичээнэ идье. Тэр гэртээ байгаа бичээн гэтээ арай үнэтэй л дээ. 15 юаны бичээн гэтээ. <laughs> Тэгвэл 15 юан өгөх хэрэгтэй гэсэн. Уус нь энэ байгаа байхгүй миний авах. За за би авах. Энэ 6 юан. Миний идэх дуртай авьяастай бичээн. Я. Самарнууд. Яг уу. Ууталтан самарнууд. Энэ бас гоё дээ. 13 20 юаны чинь. За 15 юаны чинь. 14 юаны чинь. Гайгүй юм чинь. Авчих уу? Нэг авчих уу? Авчих уу манайхаа? За авчих. Хүнс юм уу? Амны зугаа. Чиний хүнстэй яха будаа гурилын дээр олохгүй байгаа. Аа яагаад гэвэл будаа гурилын дээр гэрт угаасаа авцсан байгаа болохоор тэрийг авах шаардлага байхгүй байхгүй юу? Тэгэхээр ойр зураг хэрэглээ. За дутуу авц. Мөнгө нь илүү гарц. Одоо юу авахаа мэдэхгүй. Мөнгө нь бараг илүү гардаг. За заавал 100 юан хүргэнэ гинэ. Энэ одоо энэ жүүснээс нэг авчих юм. Наа чи туурных юм. А? Туур. Тоорны жүүс. Энэ orange. Нэг бол ийм Туур юм уу? Тоор юм уу? Тоор. Энэ 100% юм байна. Энэ болохоор 6 юан гэж байна. Энэчээс нэг авчих. За одоо бараг болж байгаа юм хаа тий. Мэдэхгүй. Чи тооцсон байх уу дээ. Болж байгаа хаа гэж би бодоод байна. Одоо нэг ганц чипс олон авчих тий бараг. Энэ гоё шүү. 八宝猪里脊特价32块9。八宝猪里脊特价 Миний авсан ганц юм. Одоо ёстой миний авсан байна. 特价32块9。八宝猪里脊特价32块9。八宝猪里脊特价32块9。 Энэ юм шүү чинийх. 八宝猪里脊特价32块9。 Оо наад бол ч аймар үнэтэй байна. Үнэтэй байгаа юм. Энд ингээд ийм сонин далайн байцаар ингээд бүгдийг нь ингээд амталцсан. Яг гоо далайн байцаа бодоодоо оргоо явж болохгүй байгаа. За нэг чинь энэ дуудаад авах бүгдийг амталцсан. Энэс нэг явчих. Энэ хатаа. Нөгөө одоо энийг Монголд хүүхдүүд аймар их идээд байгаа. Тэгэхээр нүл хор. Нүл хор. Энийг авлаа. Энэ аймар гоё биш үү? За одоо бараг болсон байхаа. Одоо бичээд үзье. Энийг авах. Сургалтаарай тэ. На чүжөө. За сойзтой боллоо. Сойзтой боллоо. Энэ сая ингэсэн. Ерөнхийдөө нөгөө бичлэгэн дээр гарч байгаа авж байгаа юмнууд ерөнхийдөө 100 юм болсон байхгүй юу. Тэгээд би нөгөө дараа хэзээ дэлгүүр орохоо мэдэхгүй байсан болохоор хоёр юм нэмээд авсан юм. Энэ болохоор салат амтлагч. Хөөх. Энэ болохоор ийм улаан өнгөтэй майнууд яг энэ Монгол майнуудтай жоохон төстэй байдаг байхгүй юу? Тэгээд энэ хоёр маань багийн ялвар хийсэн. Энэ хоёр ерөнхийдөө нэг нь 20 хэдэн ёо, нэг нь 10 хэдэн ёо ч билүү тэр хавьцаа байсан байхаа. Тэгээд яг 100 ёоноос минь 141 ёон болоод илүү 41 40 ёоноор илүү юм авсан гэсэн. Гэхдээ яг энэ хоёрыг алгадчих. Тэгээд тэрнээс биш үлдсэн бүх юмаа ерөнхийдөө нийлээд 100 ёон бол болсон. Би очиж байгаа яг үнийн дүнг нь харуулаад яг бодож үзсэн бүгдээрээ. Энэ чинь нэг дээр нэмэх нэг blueberry 15 ёон гэж байсан. Тэгээ миний энэ бичээ нэг 6 ёон. Өндөг чинь 11 ёон байсан байна. Тэгээд ийм салатны байцаа 2.2 ёон. Аа, тэгээд ийм цоо байцаа 3.6 ёон. Ингээд гурвуулаа. Тэгээд энэ самар нэг 14 ёон хавьцаа байсан. Миний нь болохоор 6.5 ёон байхаа. Чипсийн том. Миний толгой шиг. Тэгээд энэ далайн байцаа болохоор 4 ёон. Энэ болохоор нөгөө нэг хоолтой хамт хольж иддэг халуун ногоо нэг хачир. Энэ болохоор 9.4 ёон. Аа, тэгээд энэ наггет 1 килийн энэ наггет 29 ёон. Тэгээд сормиус 4.5 ёон. Аа, за энэ мөө хэд байсныг буцаад санадаггүй, нэг 3.1 байсан. Тэгээд сормоос 2.2 ёон. Энэ хоёрын үнэ нь болохоор одоо би энэ биш, энэ 20 хэдэн юм байсан юм аа, энэ салатны юм арай үнэтэй. Энэ 10 хэдэн юм байсан байхгүй юу. Тэгээ энэ хоёрыг нэмэлтээр аваад 100 юм биш, 140 хэдэн юм болсон байт юм аа. Тэгээд ундаа авсан энэ 100 юм дотроо бол энэ ундаа бол багтсан. Тэгээд ингээд нэг харуул тайраа. Энэ гурав байхгүй байсан бол яг 100 юм болсон энэ эдгээр юм бүгд. Эдгээр юм бүх юм. Тэгээд саяны цуглаад тэгээд нэг юм хос сойж сожих шүү дээ. Тэгээ нэг хүнсээ цуглуулахад нэг иймэрхүү байлаа. Уул нь 100 юан гэж бодсон чинь 150 140 юан болон фейлдчлээ. Гэхдээ яах вэ тий? Фейл гэдгээ зарлчна. Баяртай.